A few moments later. Hi vlog. Амар уудахтай. Тэгэхээр өнөөдөр юу хийх вүлээ? Өнөөдөр та хэдий хүснээр гоё идэж үзүүлээрэ хоолны газар танилцуулаарай гэсэн. Тэгэхээр буфет хоолны газар руу орцгоё. Ямар буфет хаантай газар вүлээ? Өө идэл юм юмтай л хоолны газар. Hot pot-тай буфеттэй газар байгаа. Тэгээд гэтээ тэр дураас шорлон морлоо гэж чанцсан махсах байгаа юм байлаа. Тэгэхээр очиж харнаа. Тэ эрвэлтэй. Дараагийн бичлэгээр юу оруулах вэ? Танилцуулна. Тэгээд гэрээ Yes. гэрээ танилцуулчаад тэгээд гоё шинэ жилийн уур амьсгал оруултлаад гоё чимэглчээд танилцуулах нь эсвэл эхлээд танилцуулчаад дараа нь та хэдтэй хамт гэрээ чимэглэх нь үү гэдгийг асаа хэлж мэдэхгүй байна. Тий. Тий. Тэгээд айл нь ээж иж магадгүй. Тэгээд тэгээд дараа дараагийн влогийг ер нь сайхан амьдрах байлаа. Баярлалаа. 3 жилийн хугацаанд нэг сайхан амьдрах байлаа. Аа талаар таахгүй. За за нэг тийм тиймэрхүү байна. Тэгэхээр за за очиод үзүүлье. Тэгээд гадна талаас дотор талаас бүгдийг танад харуулъя гойсан танилцуулъя. За тэгэхээр бичлэгтэй хамтдаа байгаарай. Түр баяртай. Дараад subscribe дарахаа мартваа. Баяртай. 点餐自助还是有一定自助。自助过边发一下。这个还有免费的。 88 ёо. Бэлэн мөнгөөр өгөл. Бэлэн мөнгөөр өгвөл. Гэхдээ нөгөө TikTok-оор өгөх юм бол 70 72. 70 ёо. 好了吗？开三袋吧，阿姨，三袋也开吧。 Хоёулаа энд юм шиг арай. Гурлаа юм шиг. 我们三位。Тэн цохоо. За тэгээд Тэр жоо хоол байна. Энэ цоо. Гэрэлцээч. Одоо азаа та нарт энэ ресторан ямар хуу хоолнууд гардаг юм байна, ямар хуу юмнууд байдаг юм аа харуулна. Азаагийн тагцгаая баяртай. эхлэх үү? За. Энэ хоолны газар нь барьцаа мөнгө авдаг юм байна. Ууг нь барьцаа мөнгө авдаг байхгүй юм хоолны газрууд. Тэгээ энэ талд нь болохоор хязгааргүй уух юм. Одоо пиа байна, ундаа, спрайт юу гэдэг ус мус гээд бүх уух юмнууд байна. Реклам хийж байгаа шиг болчихлоо. Тэгээ энэ жимснүүд байна. Тэгээ ингээд жимснүүд байна. Мачи бариад харуул. Жимснүүд байна, ийм компотууд байна. Тэр нүг бариад харуул. Ийм хатаасан жимснүүд байна. Тэгээд ийм пиамнууд, тэгээд вайн бас хязгааргүй ууж болно. Тэгээд энд ийм гүцтэй цайнууд байна. Кофе байна. Тэгээд ийм juice. Тэгээд ice cream байна. Юу яхаа ice cream болчих. Ice cream. Энд чи ундаа байна. Ундаа юм уу? Тэгвэл ундаа байна. Энэ болохоор нөгөө өвөр Монгол сүүтэй цай байна. Сүүтэй цайндаа аар юу? Борцог болно. Юу? Шар Шар будаа. Шар будаа хийж уудаг. Энэ сүүтэй цай. Энэ өө сүүтэй цай байна. Стагч. За энийг танилцуулаарай арай. Далайн амтай. Энэ гуйн ихтэй ямар том юм бэ? Чи гараараа өрөхгүй. Энийг юу гэдэг вүлээ? Oyster. Киса. Киса. Остер. Oyster. Мэдгүй энэ дээр чинкү гэж. Энэ загснаа. Энэ болохоор ясгүй загсны мах байна. Загс Энэ юу вэ? ясвах хаа. Энэ юу л хавчаал ш. Хавч байна. Тэгээд эднэр бүгдээрээ хязгааргүй идэж болно. Энэ нөгөө мах нь. Хисагийн мах. Тийм мах нь гараад ирсэн. Энэ юу юм бэ? Наймылж. Цагаан хөхтө наймылж. Наймылч мөн юм уу? Мөн байна. Тэгээд ингээд десертнүүд. Энэ нэг ногоо байна. Амтсан будаа байна. Энэ бүгд халуун. Дахианы мах уу? Гахай мах. Зүг Аа, юм. бор. Гахай Нөгөө мах. чихэрлэг цуу муутай. Энэ чихэрлэг ингээд халуун ногоо мó. үхрийн мах байна. Одоо манай Монголын гулаш шиг. Энэ бол яг ухаал ашиг л. Энэ бас хоньны мах Хүйцээ байна. юм шүү. Хүйцээ шиг гэх юм уу? Үр Монгол. Үхрийн мах, үхрийн мах, хоньны мах ш. За энэнгүүр ингээд хүйтэн зуушнууд, хүйтэн салааднууд байд юм байна. Энд бас ийм загас байна. Энэ загсыг бас идэж болно. Тавган дээр аваад загсны толгой байна. Оо, гон халан Яасан. ясвэ. За саагаар өгч. Тэжээ их сааруулсан. Харуулж амжсангүй. Саг нэ юу? Энэ суши. Сушинууд байна. Энэс шорлог гэдэг юм. Тийм шорлогнууд гарч байна. Ой. Яа царайлаг гараад байна. Пицца байна. Энэ нөгөө битэрийн иддэг Oreo-тэй бургерний Oreo-то пицца байна. Голоор урсж байгаа юмнууд нь болохоор дандаа шүлний шүлэндөө хийж идэх юмнууд байгаа шүү. За. Тэгээ энэ хүмүүс байгаа болохоор харуулж бас болохгүй байгаа даа. Тэгээд энэ газар нь болохоор хаягийн битээр оруулаад өгье. Энэ ингээд ясны шүл, мөөгний шүл, пандорны шүл ирсэн байна. Тэгээд энэ болохоор шүлний юмнууд нь урсаа явж байна. За нэг юмчгүй. Тэгээд энэ одоо бүх юм хоолнуудын доор ингээд тавуг, мавуг, сэрэ мэрэ бүх юмнууд нь бас байгаа. Өөр өөртөө үйлчлүүл. Өөр өөртөө өөрчлөн. За тэгээ одоо хоол идэ. Жиа тэгэхээр одоо та нарт юу юу асгаас нэг харуулъя. За юу авсан? Мажа. Маажан энэ бол миний маажан миний маань дээр энэ самар байгаа. Тэгээд энэ амархан ингээд маха энэ чимс ингээд авчдаг байгаа. Тэгэхээр би эхлээд хоёр мах л авсан. Нэг үхрийн мах, нэг хоньной мах. Тэгээд энэ бол хисаа авсан байна. Энэ гүзэн юм шиг байгаа. Энэ болохоор янз бүрийн мах байна. Энэ бол суши байна. Загасны мах байна. Тэр их тэр нэг үүслэж явж байгаа гэдэг. Дээр стик байна. Доор нь хямч юм байна. Энэ бол далайн гадалтай. Тэр бол бууз явж байна. Бууз идэх гэж нэрээ хараа. Энэ амар гоё юмтай энэ. Гахаа ирсэн. Тэгээ шотлогнууд байна бас. Тэгээд ерөнхийдөө бол юм хүү авсан эхлээ эхнээ ээж. Эхлээ ээлж амар хидэж байгаа юу? За за тэгэхээр одоо идэ идэ. Оо, sorry. Би Энэ шүлэн тоогоо ажиллаж шалгаа. байгаа юм. Хоёр удаа дараарай гинэ. Тоо бицэлсэн байна. Одоо махаа хийж байна. Энэ одоо юуны мах юм бэ? Хоньной Хоньно. мах. Гэс хицаа миний пондорны шив. Хот бодно зөвхөн мах идэх бүр гоё. Би хоньны мах идэж чадахгүй байна манайхан. Энэ өхрийн зөөдөө мах. Өдөж чадахгүй байна. Жон улаан байд. Халуун байна. Мажанда заан дүрж аваад сүүлэх. Би мөөг идэж бай. Мөөг. Хараад. А? Харуулахгүй. Ингээ мажанда дүрцэн. Мөг яхлаар бас мажанда. Тэгэхээр азаа хийсайгүй гинэ. Тэгэхээр би танад идүүд үзүүлнэ. Оо одоо олдохгүй нөө нэг цай болсон. Отон гэсэн ийм жижиг шүү дээ guys. Олон өнгөтэй болчтой юм дотор. За энийг салхнаа. Энийг яснаас нь салхнаа. Зүү асалчлаа энэ нөм махан. Тэгэхээр маачанд дүүрэн дөхөж чадна. Сэмстэй идэх дуртай хүмүүс сэмстэй идэж чадна. Шороо амтчихсан. Мухай. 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 Мухан төгтөө. Махад гоёс. Өдөр гон чихлээ шорлог молог амтлаа да тий. Чи ямар сэн шорлог. Аа бүр юм шиг байна да. Тийм ээ. Тэр өгтө тэр гоо байна. Маш гоё. Кофе авчирлаа. Кофе. Ямар кофе вэ? Чихэргүй кофе. Аа дайгаас. Асан ундаа нэг. Даяа. Пяпш, пяпш. Энэ бүр юм шүү дээ гоё юм. Бөөрөө. Аха. Би сая шорлог байна гэдээ авсан чинь хөгжингийн дуртай бөөрийг авчихсан. Яа минь сахарч байгаа. Тэр одоо тоо халах хөдөлж ээж байна. Тэрний орно өөрийн үдж амс амс сууж асуу шин. Ээж нь тохойг асааж өгөх бол. Мм. Энэ суши гэхдээ нэг гоё шээ зүгээр нэг ботаны холч юм. Яг гоё биш те. Ма энэ шорлог. Энэ юуны шорлог? Мэд. Манай махан шорлог байна. Мал хисаа дотор нь махтай харж байна. Халуун наваад юм байна нэгтэй. Хоо хаашаа явах вэ? Энийг юу гэдэг лээ? Юу цай? Аа. Юу цай мөн үү? Аа. Нөө хайрсан. Энэ юу? Энэ гахаа мах. Энэ гахаан толгойн мах мөгөөрсдөг мах. Мөгөөстэй мах. Мөгөөрсдөг. Хүйтэн. Энэ мах шууд энэ чинээс авчдаг юм байна. Амар. Гарч эхлэв. Дөрөв шүд өвдөж байгаа хүмүүс битгий нэ дээр. Нөгөө ватман дүүн шиг та. Энэ зарим нь халуун ногоотой, зарим нь халуун ногоогүй юм. Миний ороо бүгд халуун ногоотой. Тэр ороо бүгд халуун ногоотой. Амар. Маа энийг үдэ. Тийм л юм шиг муухай. Эм, хардах нь юм. Ингээд махтаад буудаг. Тийм үү? Аа нөгөө дараад удаад бүр амар зөөлөн болсон. Амталцсан. Аа. Та. Тэр зүгээр тийм. Шасан бол тэр өндөг. ангуугаар бод. Үгүй. Нүхөө. Хүтэн байна. Загас. Энэ ястай. Хадуугаар ш тэр хадуугаар ш. Гой бодоод. Хахтаа. Би ингээд загас идэж чаддаггүй. Амар хэцүү. Хаан загас. Энэ Май гайман май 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 гой май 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 гой май болчихлоо. гой мөн. Хөгжингийн гой мөн бас аа. Халуун байна. Халуун байна. Халуун байна. За, гацсан шинжтэй. Нэг шүл авсан. Мөөхтэй шүл гэсэн чинь хоньны мах эзэж амар муухан амттай болоод тэгээд ээжээ ясны шүлтэй солилцсон. Энийг харуулаа. Тэгээ одоо миний шүл болчих. Би одоо шүлээ унаа. Тэгээд ер нь одоо идээ дууссан юм байна. Тэгээ ер нь нэг юм хөө. Энэ миний харуулсан. Болцсон юм. Одоо ингэ яриад дууссан юм. Бараг бүгдийн дууссан. Тэгээ хоосон савнууд ингээд дор дорон хүмүүс аваа яваад цэвэрлээ явуулцдаг байгаа. Тэгэхээр guys, дараагийн бичлэг дээр уулзъя. Баяртай. Гадаа гараад дуусахгүй ингээд дуусчих. Ингээд дуусна. Сонсож байгаа юм уу? Сонсож байгаа шүү дээ. Баярлалаа, баяртай. Баярлалаа. Тэгээд юу хэлэх вэ? Subscribe, like ба дараарай.